Монголчууд өнөөдөр 2018 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн баасан гараг. Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 4 минут болсон байна. Энэ цаг мөч ТV телевизийн 1-р суугаар радио FM 103.6 дэлгүүрөнд хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар хүрэхэд бэлэн байна. ТВс Mongolia пэйж дэлхийн өнцөг буланбарт лайв хэлбэрт Монгол комментиг бас түгээхэд бэлэн байгаа гэдгийг тодотгоё. За өнөөдөр бол 7 хоногийн ажлын сүүл өдөр захидлын гэдэг хаягн дор үзэгч та бүхэнд Монгол коммент хүрэх хуваарьтай байж байгаа. За олон асуудал хилэлцэгдсэн, олон чухал асуудал арга хэмжээнүүд яригдсан, бас нийгмийн нэлээд идэвхтэй гэж хэлж болохоор ажлын сүүлийн өдөр байна. Үндсэндээ бол ажлын эхний өдрөөс ялгархааргүй ачаалттай ийм өдөр өнгөрж байгаа шиг байна. Монгол улсын их хурл ээлж чуулганы хуралдаанаа завсарлуулахаар хилцэх асуудлууд нь бол харин хараахан амжихгүй иймэрхүү нөхцөл байдалтай байж байгаа юм шиг байна. Одоогор бол улсын хурлын чуулган завсарлаагүй байна гэсэн ийм мэдээлэл дөнгөж түрүү ирж ин хилцэх асуудлууд нь үргэлжилж байгаа. За ямар ч үсэн шүндүүл хүртэл хуралдаж хагаад өнөөдөртөө багтаагаад одоо чуулганаа завсарлана гэсэн энэ тохироон дээр л одоо гишүүд санал нэгдсэн ярьж байгаа шиг байна. За засаг бол нэлээд ачаалттай байх шиг боллоо. За Монгол Улсын засгийн газраас 5-7 орд газрыг эдийн засгийн эргэлтэд оруулах асуудал дээр хэд хэдэн удаа одоо санслаа шүүмжил одоо юу гэдэг шалгуур шүүлтээ чамбааруулж угаад чуулганд оруулсан энэ удаагийн одоо асуудал нь дэмжигдсэн гэсэн ийм мэдээлэл байна. Ингэснээр 5-7 ордын 30 хүртэл хувийг эдийн засгийн эргэлтэд оруулалт нь IPO гаргах байдлаар эхний ээлжинд 5.6 тэрбум ам долларыг хөрөнгөний зах зээл дээрээс босгоно гэсэн ийм тооцоо судалгаатаагаар орж байгаа шиг байна. За Монгол Улсын засгийн газрын гадаад үр төлж байгаа хуваар графикийн талаар сангийн сайд мэдээлэл хийлээ. Тэг их сонирхолтой зүйлийг ярьж инлээ. Энэ сар гэхэд одоо 750 орчим тэрбум төгрөгийг өрөнд төлчөөд байна. Тэгээд юу юугаа хоолоод ир тулчаад байсан нөө димсам бонд лөө. Димсум лөө. Димсам бонд. Димсан тий. За энэ бондыг бол бондын үрийг ямар ч байсан төлж дуусгадаа гэж байна. Гэхдээ ингээд Монголын төлөх хөр барагдчихж байгаа юм биш. Өшөө цаашаа төлөх хөрүүд бас араараасаа ээлж дараалан хүлээж ийн гэсэн иймэрхүү нөхцөл байдал одоо за төр засгийн түвшинд олон асуудал яригдж байгаа. За улсын баяр наадмыг зохион байгуулах салбар хороод комиссууд хуралдаж бас тодорхой хэд хэдэн чиглэлээр иргэд үзэгчдэд мэдээлэл хүргэж байгаа шиг байна. Зөвхөн төв цэнгэлдэх орчимд гэхэд энэ жил 350 орчим хуушуурын зөвшөөрлийг олгосон гэж байна. Тэгэхээр хуушууранд бол гадаад дотоодын наадамчид бол очролдог юм асуудал байхгүй болсон. Хяналт шалгалтыг нэлээд өндөр түвшинд тавьж ажиллаж байгаа хүүхдүүдийг чипчүүлсэн гэж байна. Хурууны хийгээр нь бүх хурдан морь уралдуулах унах хүүхдийг хурууны хийгээр нь бүртгэн бүгдэнд нь захин картыг олгоно. За ингээд бүх морь унах хүүхдүүдийн эцэгхээс заавал одоо зөвшөөрлийг авсан ийм тодорхойлтыг шаардна. За энэ жилийн одоо хурдан морины уралдааны үеэр хүүхд эрсдэх асуудал дээр бол онцгой ач холбогдол өгж байгаа. За магадгүй одоо хэлж болохгүй шүү дээ. Одоо энэ өөрчлөлт тооцоолж болохгүй байна. Хамгаалах талд нь их тодорхой зүйлсүүдийг хийж байгаа. А гэхдээ хүүхд унж ирсэн тохиолдолд өмнө нөхөө олгор 5 сая төгрөг байсан бол энэ удаад 20 сая төгрөг хүртэл нөхөө олгорын хэмжээг өсгсөн гэдэг. Ингээд ярьж байна. За нийгэмд бол их олон асуудал яригдж байна л да. 13 настай хүүхдийн одоо нөгөө зочд буудалд амнасаа алдсан 13 настай охины шүүх хурал Баян зүрх шингэлтэй скватер дүүргийн шүүхт болж байгаа юм уу? Болж байгаа. Шийдвэр гараагүй байх шиг байна. За энэ дэр хэвлэл мэдээллийн байгууллагын ажиллаж байна. За манай сэтгүүл сурвалжлагч ч гэсэн бас энэ талд анхаарал хандуулж ямар шийдвэр гарах уу гэдгийг бас Монголын нийт 13 настангуудад гэж хэлж гэж штэ. Нийт одоо иймэрхүү байдлаар хохирж үлдэж байгаа олон зуун мянган хүүхдүүдэд энэ шийдвэрийг хүргэх гэж хүлээж байгаа. Тэгээ эндээс бас ямар хуу шийдвэр гарах нь бас нийгэмд нэлээд хүлээлт үүсгэсэн иймэрхүү нөхцөл байдалтай байна. За ингээд энд өнөөдөр нэг хүүхэд хүчирхийлүүлсэн тухай асуудал яригдаж аавн дотор одоо нулимстай шүүх хурал ээж нь гадна одоо талигч басан охиныхоо зургийг барьчихсан хим эмгэнэлтэй дүр зураг бидний өмнө харагдаж байхад л дараагийн одоо хүчирхийлэлд өртсөн хүүхдийн мэдээлэл сошиалд яваад эхэлж байна. Их хэцүү л одоо ийм нийгмэл байж штэ. Бага насны хүүхдэд бол Монголын нийгэм үнэхээр халгаатай болжээ гэдгийг л гэрчилд илэрхийлсэн үйл явдлууд их олон байна да. Өнөөдрөөс харамсалтай бас нэг мэдээд болоход 5 настай хөгшүүдний эмнэлэгт үзүүлж байгаа амиа алдлаа гэсэн нэг юм. Тийм байлаа. Явж ирсэн. Одоо хүчирхийллийн нэг хэлбэр шүү дээ. Бас одоо хүүхд үгэлж чадахгүй тэгээд шүдний эмнэлэг нь уйлж байгаа л гэдэг ийм нөхцөл байдлаар л асуудал хандж идэг. За сэтгэлүүд дундуур бас ороод ирлээ л дээ. Сонсголынгийн гүрэн дээр маш том аваар гарч ийл гэсэн нэг ийм сэтгэл ороод ирчихсэн байвч байна. За тэгэхээр хоёулаа цаг багтаан байна. Шуурхад байх хэрэгтэй болж байна. За тэгээ өөрөө хэлж байна да. Монгол комментэд нэгтгэе. За үзэж байгаа 395 хүн. За 400 хүн болчлоо. Шеэрлчээрээ бүгдээрээ. Лайв хэлбэрт бас нэвтрүүлгийн маань үзэж байгаа нэр хаягийг нь мэдгүй олон үзэгчд байдیں۔ Бүгдээрээ хэлэлцгээе. Билээ усаар угаая. За ямар ч байсан Монголын залуучууд тангараг өргөсөн төрийн албаагчид завдэргүүл гэдэг юмыг анх удаага санаачилж бас туулгалтын орчимд одоо ийм хөдөлгөөнт ийм эргүүлийг тогтмол явуулж байгаа юм байна. За нийслэлийн аврах анги 105-ын албаагчид
Баянзүрх дүүргийн хар усан дохоо орчмоос Ярамгийн гүр хүртэлх туулгалд өдөр бүр заваар эргүүл хийж байгаа. Энэ үед гол турсж исэн бага насны хүүхдийг аварсан ийм баатарлаг гавьяаг байгуулсныг залууцэг.com сайт тэргүүлэгч мэдээллийн хуудас нүүр хуудсан дээр байршуулжээ. Залуу.com дээр бичснээр завтэргүүлээр ажиллаж явах хугацаанд Хангул дүүргийн 11-р хороо маршлын гүүрний дэргэд 8 настай хүүхэд голын ирэг дээрээс алга болсон гэсэн дуудлага ирсэн. За дуудлагын дагуу нийслэлийн аврах анги 105-ын 90 хайх бүлэг эрдийн ажиллагааг шуурхай зохион байгуулж голд урсж байсан хүүхдийг аварч эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэн арга гэрийнхэнд нь хүлээлгэн өглөөж нийслэлийн онцгой байдлын газраас мэдэгдэж иргэн. За ийм бааtruуд бол бидний дунд игэл даравхнаар олноор оршиж байгаа маань. Тэгээ юу гэж нөхөр нөгөө тулах цэгийн нөгөө тулах цэгийн л өгч. Одоо өөрөөр хэлэх юм бол материаллык бааз шаардлагатай техник тоног төхөөрөмжөөр нь хангаад өгч. Монголын одоо онцгой байдлын залуучууд энэ аврах албаны албаагчдын ур чадвар бол дэлхийд гарцсан шүү гэдгийг дэлхий өөрөө хүлээн зөвшөөрсөн юм аа. Энэ жил болсон төв дэлхийн хэмжээний томоохон одоо юм сорилт уралдаан тэмцээнүүдэд манай аврагчид бол дандаа тэргүүн байр медаль тавцсан дээр шалгарч гарч байгаа энэ нөхцөл байдал дээр би төрийн түвшүүдийг бас дүгнэлт хийгээсэй гэж хүсэж байгаа. Арга гэр нийгмийн асуудлыг баталгаатай болгоод өгч, авдаг цалин хангамжийг нь жоохон бодолцоод өгч. Энэ усуд бол өөрийнхөө амийг золин хүний төлөө явж идэг ийм игэл бааtruуд юм шүү. Тэгээд одоогор бол усан живжсэн хүүхдийг аварсан биеийн байдал нь харьцангуй сайн байгаа гэсэн нэг юм эерэг мэдээлэл бас ирлээ. Залууцэг.com сайтаас. За Арслан цэгмээ сайт Улсын хурлын 2018 оны хаврын ээлж чуулга өнөөдөр хаалтаа хийнэ гэсэн мэдээллийг онцолдсон байлээ. За Арслан мэн дээр бол бичсэн мэдээлэлээр за 4-р сарын 5-ны өдрөөс мөн 7-р сарын 1-ний хооронд тус хуралдахаар тусгасан гэж байна. Ээлж чуулган. За гэтэл одоо 7-р сарын 5-наа хүрэхгүйгээр буюу 1-7 хоногийн наан одоо чуулганыг завсарлуулах ийм одоо их хурлын гишүүд их хурлын тамгын газраас гаргасан шийдвэрийг Арслан мэн нийтэд мэдээлсэн мэлээ. За энэ санал нь юутай холбоотой гэхээр чуулга яагаад ингэж хилцэх асуудал нь их байхад заавал ингэж 7 хоног нааш нь татчихад завсарлаж байгаа юм бэ амарчж байгаа юм бэ гэдэг асуудал эргэж байгаа. Ээлжид бусаар хуралдах юм аа. Тэртээ тэргүй усын баяр өнгөрөөгөөд ээлжид бус чуулган гарцаа авахгүй хуралдана. Хилцэх маш олон асуудлууд өнөөдөр шийдэгдэж чаддаггүй үлдэж байгаа. Нөгөө пүүжи өчигдөр хэлжсэн шүү дээ. Энэ чуулганы хуралдаан дээр эцсийн өдөрт нь 24 асуудал хилцэгдэхээр орж ирсэн байна гэд. Одоогор бол дөнгөж 2 3 дахь дээр явж байна. Тэгэхээр цаана 20 орчим хилцэх асуудал хуулийн төсөлд санаачлагууд үлдэх нь байна. Ээлж тус чуулган хуралдаж хилцэх нь тодорхой болж байна. За өнөөдөр их хурлын чуулганаас бас нэг мэдээлэл нийтэд ил болж очсон юу гэхээр зэрэг нөгөө их хурлын гишүүд гарын өсөг зураад 60 тэрбумын асуудлаар нээлттэй сонсгол явуулъя гэдгийг хууль зүйн байнгын ороо хуулийн үндэслэхгүй гэж тайлбарлаад буцаалаа. Өөрөөр хэлэх юм бол 60 тэрбумын асуудал дээр гарын өсөг зурсан 19 гишүүний хүсэлт. За 19 гишүүн юу ах вэ? 3 сая 200 мянган иргэний энэ асуудлыг нээлттэй үзээ сонсъё гэжсэн хүсэл болвол нэг байнгын орооны шийдвэрээр үндсэндээ цоцлогдчих. За ингээд харин ёстой нөгөө тахилаараа буруу оролтно хичээрлэл юм боллоо. Намын дарга дуурч гэлсэн. Намын дарга бол яг энэ асуудалтай холбогдуулаад намын удирдах зөвлөл за бусад гишүүдийн бүлгийн гишүүдийн байлцуулаад хаалттай ийм хурал хийсэн юм шиг байна. Бүлгийн шүндүл хүртэл шүндүл хүртэл хуралдаад хөрсөх сайд бол ерөнхийдөө байр суурь тодорхой хэлсэн байна л. Болоо одоо наадгаж хамгаалаад 60 тэрбумын асуудлыг хамгаалаад цаашаага явах газар байхгүй боллоо. Тэгээд албан ёсоор парламентын спикерд буюу их хурлын даргад ийм үгийг хаягдсан байсан. Ньюс 1 цэгийн мэн дээр байна. Монгол Ардын намын дарга хүрэлцэх. Инх болдоо чи ёс зүйн хариуцлага хүлээгээд ажиллаа өг. Наад бичлэгчин үнэн. Энэ хуурамч бичлэг гэдэг байгаа шүү дээ. Эвлүүлэг. Ийм л одоо тодорхой мэдээллийг л өгч байна. Миний зүгээс. За нийтлэл нь бол Ньюс цэгийн сайт дээр, Ньюс 1 цэгийн сайт дээр байгаа. Монгол Ардын намын бүлэг өчигдөр 6 сарын 28-ны өдөр 23 цаг хүртэл хуралдсан мэлээ. За ингээд энэ үеэр хэлсэн байсан. Би хувьсгал хийх гэж гарч ирсэн. Гэвч намын ив нэгдлийг бодоод 1 жил дуугаа явлаа. Одоо цаашдаа 60 тэрбумыг өмөрч чадахгүй. Инх болдоо чи ёс зүйн хариуцлага хүлээлгээд ажиллагч. Наад бичлэгчин үнэн. Өнөөдөр шудраг ёсыг тогтооход хамгийн их саадуулж байгаа газар авилгатаа тэмцэх газар өөрөө боллоо. Буруудныг хаацалж өг. Авилгатаа тэмцэх газрын даргаыг өөрчилнө. Инглээгээд та нар намайг огцруулбал огцруулна биз. Намынхандаа хандаж онц хурал зарлана. Ард түмэндээ хандаж дэмжлэг хүснэ гэсэн. Одоо ингээд энэ 60 тэрбум чи явсаар засгийг огцруулах хэмжээ рүү шантаж тавиад эхэлж штэ. 60 тэрбумыг дахин сөхөөд байвал 60 тэрбумаар нээлттэй сонсгол хийн гэд давх гээд байвал хүрсгүй одоо засгийг ч унах шүү.
харин нэг намын дарга шиг засгийн тэргүүн шиг юм байр суурийг илэрхийлсэн байна лээ. Би хүрэлцэх гэдэг хүнийг хизээ энэ асуудал дээр дуурах юм бол мөн ч их асууж ирсэн. Ард иргэд олон нийт ч асууж ирсэн. Цаашдаа нэг жил хамгаалж дуугаа явуулаа гэж. Цаашдаа ийм боломж байхгүй. Та нар огцруул би ард түмнээсээ дэмжлэгийг хүсье гэсэн. Ийм байр суурийг илэрхийлсэн байл. 7 хоногийн өмнө улсын хурлын чуулган завсарлаж байгаа ч гэсэн үнэтэй л холбоотой шүү дээ. Ер нь бол энэ хилцүүлгийг өргөн барих гэдэг байна. Нээлттэй сонсголыг өргөн барих бол асуудал. Амжиж завсарлаж байгаа байхгүй. Амжиж завсарлая. Тэгээ завсарлангуудаа нөгөө байнга ороогоороо шалгагдж байгаа асуудлыг сонсгол хийх боломжгүй гэсэн хариулт өгсөн байгаа байхгүй. Шалгагдж байгаа асуудал. Энд чинь шалгаад дууссан гэж уул нь өөрчлөлт. Дуусаад хэргийг хаацсан гэсэн шүү дээ. Хэрэгсэхгүй болоод их өвн одохгүй байна гэж хэлээд шалгагдж байгаа хэрэг гэдгээр ингээ яваад. За авилгатай төмс газрын удирдлагыг ямар ч байсан ерөнхийлөгч нэг огцруулах өөрчлөх гэж оролдоод чадаагүй амжаагүй. Дийлдэхгүй мэлээ шүү дээ. Чимэл аюултай шимтэн байлээ зүгээр. За яах вэ? За мэдхгүй гэж байгаа л явж идэм л шүү дээ. Одоо ерөнхий сайдныг оролдож үзэх юм бай. За тэгээд болохгүй бол тэгээ баг ерөнхий сайд баг огцрох хэмжээний асуудал дээр ирж шүү дээ. За оюун эрдэнэ гишүүн нээлттэй сонсгол хийх асуудлыг чинь байнгаараа хууль зүйн үндэслэхүүгээ тайлбарлаад буцаачлаа. Хууль зүйн байнгаараа. Одоо яах юм гэсэн мэдээ цэгийн сайт дээр байр суурь илэрхийлсэн мэл. Би 60 тэрбумын асуудлаар тултал явж мухарлаа. Мухарлна. Энэ асуудал хизээ эцсийн цэгээ хатгах нь тэр хүртэл тэмцэнэ гэсэн. За одоо бол яаж юм гэсэн чинь оюун эрдэнэ гишүүний амь насанд нь хүртэл занл хийх ийм нөхцөл байдал үүсч эхэлж байна. За одоо муухай билэггүй юмэр чинь өнөөдөр уг нь парламентын гишүүн, улсын хурлын гишүүн оюун эрдний төрсөн өдөр юм байлээ. Тэгээ төрсөн өдрөөр хүртэл ийм л юм л одоо сонсож байна. Би сонсгож байгаа юм биш шүү. Энэ сошиал энэ явж байгаа мэдээлэл хандлагч нь л одоо ер нь нийтэд ийм ойлголтыг л өгч байна. Яагаад ядаж нээлттэй сонсгол явуулчих болохгүй байгаа юм бэ гэдгийг л гайхаад байна. Юунээс айгаад байгаа юм? Их хурлын дарга бол өөрөө хэлсэн шүү дээ. Наа 60 тэрбумын асуудал гэдгээ одоо болоо. Би нэр дэвшүүлэхдээ нэг ч хүнээс мөнгө аваагүй. Намын дарга байхдаа. Нэг албан тушаал томилохдоо энэ 60 тэрбум гэж яриад байгаа шиг нэг ч юм хийгээгүй гэл ингэж байгаа. Огт тиймгүй болвол тэр нээлттэй сонсголтыг явуулаад өнгөрсөн хугацаанд энэ 60 тэрбумаар гүтгэжээж намаа гэдгийг батлаад өгч байж. За гэтэл одоо дараагийн нэг 60 тэрбум. Энэ одоо бүр 60 биш юм шиг байна. Асэм. Одоо 2 дахь 60 тэрбум гэж нэрлэгдэж шээ. Тэгээ асемтэй холбоотой 17 албан тушаалт ингэж байгаа шүү дээ хүүжээ. Энийг манай мэргэжлийн байгууллага хуулийнхан нийтэд зарлах боломжгүй гэсэн тайлбар өгсөн баг юм. Гэхдээ эн чи юу гэсэн үг юм бэ? Мөнгөө идүүлсэн төр түмэн нь нийтэд зарлагдаа байж идэг. Тэрийг идсэн 17 нөхрийг бид яага мэдэж болдгоо юм бэ? Үнэн сонирхолтой. Олдоо цэгмэн дээр байгаа. Асемтэй холбоотой 17 албан тушаалтны нэрийг зарлах боломжгүй гэвэ гэж. Энэ хууль бус үйлдэл холбогдсон 17 албан тушаалтныг авилгатай газар шалгаж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Хүмүүсийн нэр нь тодорхойгүй. Нэгэнт хэрэг бүртгэл нээж шалгаж байгаа бол нэрийг нь зарлах боломжтой эсхийг авилгатай газрын мөрдөн шалгах хэлцээний дарга эдэр зохиолоос тодруулахад асемтэй холбоотой асуудлаар манай мөрдөн шалгах хэлцээр хэрэг бүртгэлийн хэрэг нээгээд шалгалтын ажиллагаа явагдаж байна. Нийтэд энэ 17 хүний нэрийг мэдээлэх боломжгүй. Тэгээ нэг ийм одоо тогтцсон сценараар манай хуулийн байгууллага ажилладаг болдоо шүү дээ. Шалгаж байгаа хэрэг мэдээлэх боломжгүй. Хэрэг эцлэг учраас мэдээлэл өгөх боломжгүй. За тийм юм байжгаа хүлээж шалгаад хэрэг үүсэх үндэслэхгүй болгоод хаацсан гэж л хайжиж байгаа. Би бол мэдэж байна. Би мэдээд ах ч юм байхгүй. Монголч мэдэж байгаа. Энэ 17 хин бэ гэдгийг. Санаачилсан нь хий. Тухайн үеийн сайд нь хин бэс. Зохион байгуулах хороо комиссн хин бэс. Бүгдийг мэдэж байгаа. Нэг нуух одоо ямар шалтгаан шаардлага байдгийг мэдэхгүй. Хэлэхгүй л гэн ямар ч байсан. За ингэж л өнөөдөр сангийн сайд бас нийт тандсан. Товчхон л одоо мэдээлэлд дуулгаад яваад байгаа юм. За энэ сард нэг цагт 1 тэрбум төгрөгийн зээл төлж байна. Одоогор 6 сар гараад 750 тэрбум төгрөгийг бид нэр гадаадаас зээлсэн зээлийг хүнд өгчээд байна. Нэг цаг өнгөрөхөд 1 тэрбум төгрөг. Хоногт 24 тэрбум төгрөгийг хүүтүүлж байна. Өр төлж байна бид нар. Энэ юу гэсэн үг юм бэ та нар? Бодоод үзтээ. 1 тэрбум төгрөг ямар мөнгө? Тэгээ 750 хэдэн тэрбум төгрөг төлсөн гэж байна. Одоо 750 хэдэн тэрбум төгрөг төлсөн байна. Энэ нь 6 сард энэ сард бодгод цагт хуваахад 750 хэдэн тэрбум төгрөгийн одоо цагт хуваахаар 1 цаг болгонд 1 тэрбум төгрөг төлөөд байгаа юм. Хоногт 24 тэрбумыг
10 оноход 240 тэрбумыг 20 оноход 480 тэрбумыг төлж байгаа. Өнгөрч байгаа нэг цаг болгон одоо пүүжээ битэр Монгол комментиг орой 6 цагт эхэллээ. 7-гээд дуусахад бид нар гадаад өрөнд дахиад Сангиам тэрбум төгрөг шилжүүлж байгаа. Энэ хооронд ийм болтол дампуурсан байгаа шүү. Ийм болтол явсан байна. Тэгээд би буруугүй чи буруугүй гэдэг нэг ийм тэмцэлчин ер нь хаана авчижсэн бэ гэдгийг одоо бүр тодорхойлж харуулж байна. Нэг цаг өнгөрөхөд Монгол улсын төр Монголын засгийн газар гаднаас зээл авсныхаа гор хоронд цаг тутамд нэг цэцэрлэг шатааж байна. Нэг цаг тутамд 1 км зам хуулж шидэж байгаа байхгүй. Би өөрөө ханцаа аншаар бодоод байна шүү дээ. Зам бол одоо 7-800 сая төгрөг байхад би тэрбум төгрөгийн замаар бодож байна. Хоногт 24 км зам байхгүй болгож байгаа. Ингээл ямархуу нөхцөл байдалд ирсэн бэ гэдэг дээр л дүгнэлт хийгээрэй манайх. Өнөөдөр чи бас улсын хурлын чуулганаар энэ нисхийн монополуудын асуудлыг нийлж ярьсан байлаа тий. Сөүл Бээжингийн чиглэлд бол монополыг устгалаа гэсэн сурчлагууд их явж ил байна. Хизээ тэр нь ирж ижиглэх юм мэдгүй. Гэхдээ бас нэг юм агаар салхи оруулж яана гэдэг нь сайхан хэрэг. Ямар ч гэсэн мэдээлэлээр бол 9 сар хүртэл Сөүл Улаанбаатарын чиглэл, Улаанбаатар Сөүлийн чиглэлийн билет дууссан гэсэн юм мэдээлэл бас өгч ил байна. Тэр чинь тэгээд дууссан байдгүй юм уу? Зөв ер нь л одоо нөгөө билет үнэтэй зарж борлуулдаг л арга л тэр штэ. За сэтгэлээсээ дуулгая. Хороогоороо сайн. За энэ дээш ингээ явчихжээ. За энэ чинээс нэхэлж. Инх болдоо шударгаар ажиллаа өгөө. Одоо болно шүү дээ гэсэн байна. 2020 оны сонгуул дандаа бие даагчид сонгоё эсвэл ерөнхийлөгчийн засаглаж байяа л гэсэн байна. Оюун эрдэнэ гишүүн өгвөл 60 тэрбумынхан гэсэн үг. Тэгэхээр наадуул чинь чадахгүй байл гэсэн байна. За бидний баяр багдаагүй. Одоо эх орноо цэвэрлэж баярлцгаая гэсэн байна. Их хурлын гишүүн болоход хэдэн төгрөг байдаг болоо хоёроо хэр хугацаанд мөнгөө хэд нугалж авдаг юм болоо гэсэн байна. За хэд байдгийг одоо хэн мэдв. Хамгийн зөв зам ерөнхийлөгчийн засаглалтаа болж яваа гэсэн байна. Энэ бүр замбараагаа алдчихэ гэсэн сэтгэлүүд ирж за манай улсын цагдаа авилгалтай тэмцэх газар шүүх яагаад ийм сони юм бэ? Цагдаа шүүхөөр явахаар мөнгөтэй талд нь үйлчлэлтэг болж тээ гэсэн байна. Монгол улсад болж байгаа юм байна уу? Сайн мэн үү? Та хоёрт амжилт хүсье. Би нэг юм асуух гэсэн юм аа. Манай ихнэр хаан богноос голомтлоо шилжиж байгаа юм аа. Тэгээд Дархан сумын Мангартын хаан богноос нэг тодорхойлолт авах гэж халуунд өдөржин болж байж А4 цаасан дээр бичсэн хідэн үгийг авахын тулд 3000 төгрөг төлгээд эдийн засагч нь тэгээд төлж байж авлаа яваад очихоор үдийн цай гэд хаалгаагаа таг. За ингээл одоо дотоод журам л байдсан билүү дээ. Тэр дотоод журмыг нь одоо хүлийн зөвшөөржл бид нар чи гэрээнд нь гар үсэг зурдаг шүү дээ тийм. За сайн байна уу? Заавал учир нь олж өгөөрэй. Жилийн 3 сар жуулчны удирлаар хідэн монгол жолооч нар жуулчин тээвэрлэж талхны хідэн төгрөгөө олдгоо. Гэтэл энэ жил жуулчин явах зөвшөөрөл авах гэж 2 сар гаруй боллоо. Жуулчны мэрэгсэн жолоочийн үнэмлэх авч байж явах ёстой. Харин тэр үнэмлэхийг нь авахын тулд сургалтанд суух ёстой. Сургалтанд суух гэхээр сургалтанд болдоггүй. Тэрийг нь хөдөлмөр халамжийн газар сургалж явуулах зөвшөөрлийг нь олохгүй 2 саргаар хүлээлээ. Жуулчны улирал нь дууслаа. Хөдөлмөр халамжийн газар ажлаа эрхлэлтийг нь дэмжих ёстой бол байтал өөртөө ажил хийх гэсэн жолооч нарт саад болж байна. Наач нөгөө нэг 5-7 нүүрсний төвлөлттэй л адилхан байхгүй. Энэ сүүлийн үед нэг жолооч мэрэгүүлнэ гэдэг нэг юм гоё бизнес гарч ирж байгаа шүү дээ. Е англи дээр жолооны курсээ төгсөөд үнэмлэх авсан хүнийг дахиад мэрэгшээж ягаад өгөхөр чи компаниас төвлөлтөнд явах гэж. А хувийн машинтайгаа явах юм бол тэгдэггүй байхгүй. Тэгээ ийм нэг сонин нөхцөл байдал байд. За би нэг 2-3хан зүгээр бичлэг мэдээллийг үзэгчдэд дуулгаад өнөөдөр ерөөсө загтлын руу гарыг. За нэгдүгээр нь энэ бол хинээс шалтгааллахгүй төрөөс даргаас намаас шалтгааллахгүй засгаас шалтгааллахгүй бидний оюун санаан дотор байж байгаа нэг юм хогийн одоо юу гэдэг юм бэ нэг хандлага байгаа юм л. Нэг хэсэг залуучууд нь сайхан санаачлаг гаргаад цэвэрлэх юм. Цэвэрлсэн газрын буцаал хэдхэн хоногийн дараа новшуулгоо тавьчих юм. Энэ хар зүрхний өхнөө. Дахиад өнөөдөр сошиалд ийм бичлэг орж ирэл тавигдлаа. Дахиад залуучууд ингээл бичигнэл эхэлчих. Чинөө дээр чиний үзүүлээд гэсэн бичлэг биш үү? Гэхдээ энэ тэгэхэд ч бүр арай хавтгай байсан юм баггүй. Одоо энэ бүр энэ хараа.
Энэ болохоор бүр ингээд мод зод ногоорцсон үе юм шиг байна. Тэр чинь бүр арай л өөр байсан л үе санагдаад байгаа. Ийм сайхан баян ангаа гэвчээд ингээ бозролж гарч чинь тэгээд амралт болд юм. Нэг энэ. Хоёрдугаарт нь дараагийн бичлэг би энэ бас сошиалаар явж байгаа бичлэгүүдийг үзэж байгаа. За өнгөрөх өдрөөс эхлээд Баянгол дүүргийн засаг даргын захирамж юм байна лээ. Дүүргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Үйл ажиллагаа явуулах нь үйл задгаа худалдаа эрхэлдэг улсуудыг албадан тарааж байгаа. Одоо тэрийг нь манай нөгөө цагдаа л гүйцэтгэж штэ. Ийм нөхцөл байдал байгаа. Тэгээ би энд нэг их муухай дүр зургийг олж харсан байхгүй. За би энд тэр энэний буруу зүг гэдэг юмыг шүүхгүй. Яагаад иргэдийнхээ бараг зарж байгаа бараагийн хогны машинаар ачт юм бэ? Нэг юм. Хоёрдугаарт нь энэ улсууд нэг хідэн нүдний шил зарахтаа төрөөс, түмнээс яг ямар татаас дарамт автсан юм бэ? Энэ байхаараа дүүргийн чи яаж муу харагдуулдаг? Яагаад энэ бүхэл бүтэн дүүрэг тамгын газар засаг дарга бүх одоо энэ алб хилцээрээ ийм жижигхэн юмтай хэдэн жил ингэж дайддаг юм бэ? Танаа дүүргийн чинь гой сайхныг нь бол одоо нийслэл мандайлал ярьж шít. Тэгээ нөгөө нуухан авах гэж нүдээс олнох чир улам ингээд нэг юм нэг л их юм хийж харагдах гэсэн юм дунд доод чатанд ч байд юм уу ийм нуулаа. Энэ яадын энэ хүмүүс ингэ байхаараа хэдэн жил ингээд нэг юм ерөөсө төрн юм болц. Дүүрэг нэг юм нүдний шил зарж байгаа нэг хідэн авган нарыг очиж дарамтуулдаг, шантажладаг ингэдэг. Нийслэл нь болохоор нэг хідэн түцтэй үздэг. Гэхдээ та нар томчуудтай нь үзэлтэй. Би өчигдөр хэлсэн шүү дээ. АТ-г 10 жилийн захирлын альбомны мөнгөтэй үзэгдэх юм. Яг тэрнтэй адилхан юм болж. Дүүрэг ийм л юм хийн. Яг нөгөө нэг уламжлалын жишгээр явж байгаа. Хотон түцтэй. Одоо намайг ингэ ярьж хахад түцнийхэн дахиад л хийж байгаа юм. Энэ бараг ичихч байгаа байхгүй юу? Энэ бараг нь ачихч. Үгүй энэ ноцтой байна уу 50 дээр машин тавьчихсан байж. Нэг бараг ичихч байгаа байхгүй юу? Бараг нь үү? Тий. Үгүй энэ ноцтой байна уу 50 байна уу? Хогийн машин ачаад гацаа. Тэд ясаа одоо тэгээд Монгол улсын газар нутгаас зайлшгүй үнэхээр хоёр өдөр зогсоохгүй ардаа хоолны мөнгө авчих. Хамаг мөнгөөр бараа. Тэр араа. Бүгчүүдэн балж чинь сургал байгаа. Бүр ингэж чад цаж байгаа. Тэр бол эмгтэй ч юу арай. Бүр ингэ амрын заяа. Яг чи баттай үстэй байгаа. Чэйжин дээр ингэж ихтэй өнгөлгөө цэг засаж байгаа. Шууд гарын мушгаа бардын хавтаа. Хужаан дээр заяа. Зэрлэг үсэг зураг яриа. Энэ бичлэг нь бас нэлээд урт байгаа юм. Сошиал фэйсбүүк дээр ядарсан иргэдийн бараг хогны машинаар ачаар иржээ гэсэн гарчгийн дор хайлт хийхээр энэ байна дээ. Одоо ингээд гараад ирж байгаа ер нь бол өнөөдөр сошиал хүн болгон үзэж байгаа л да. Тэгэхээр нэг л зүйлийг гайхаад энэ хүмүүс хэлээд чинь төрөөс юу гуйсан юм бэ? Ажлын байр өөрснөө хангаж өгч ажлын байр тий чадахгүй. Тэгээд хоёрдугаарт нь одоо ингээд эн чинь цаашаа сонсохоор бүгд яригдчих. Нэг имбэ гэхэд ардаа 30 орчим амбулыг эндээс тэгжээж байгаа байхгүй. Энэ их чихэд 4-5 хүүхэд ингээд хижээдэг ингээд нэг эмхтэйгээ ардал гэхэд ийм амьдрал явж байгаа. Тэгээд бид нар яадын ингээд бүх зүйлийг хэлж байгаа байхгүй. Өдөр өглөөн болгон ирж зогслог газараа цэвэрлж эхэлдэг. Оройн болгон тарахтаа харихтаа зогссон газараа цэвэрлдэг. Дүүрэг бүр чигтэй цэвэрлэгээ хийхгүй байхад энэ иргэд өөрсдөө за бид нар хөөгдөж байгаа туugдж байгаа гэдэг нөхцөл байдлаа ухамсарлаад ингээд явж байхад би нэг хэлээд байгаа юм л төр юм бол дүүрэг юм байвал том бай. Энд ч тийм үстэй. Дүүргийн засаг дарга юм бол дүүргийн иргэдийн нийтийн хурал юм бол та нарыг иргэд чинь сонгосон учраас арай жоохон өөр юм хий. Өчнөө л хэлж байгаа юм байна. Бид энд ийм газар байна. Энд ийм юм одоо нэг ийм сүйдрвч шиг юм бариад бид нар энд орчоо гэхлээр зэрэг газрын шийдэж өгдөг. Тинчээ юу ч баригдахгүй ингээд байж л үүдэг. Тэгэд янз янзын дарамт шахалтууд бас ирдэг юм байлээ. Тэгээ яг үндэ бол өчигдөр ч гэсэн ирж ирсэн шүү дээ. Баянзүрх дүүргийн тэр давчооны цаана тэр хонь заргаар 100 мянгаар өдөр болгон 100 мянгаар торгож байна гэдэг. Хонь зарах ёсгүй бол тэгээд ёсгүй л байлгал та. Болиулчихал хэрэгтэй шүү дээ. Тэгж чадахгүй. Тэгээ хонийн заруулаад өөрснөө өдөр болго очиж 100 мянган төгрөг аваад байж дээ. Энийний чи тайлбар нь их үг юм байхгүй юу? Улаанбаатар хотын өнгө үзэмж гэдэг нэг л юм ярьж байгаа. Нийтийн эзэмшлийн зам талбай. За одоо тэгээд сүрэгтлийн ярина л та. Зөндөл юм шалтгааныг бол зөндөг мянгаыг гаргаж ирэл нэрлэж байгаа. Тэг үндэс нь болохоор зэрэг энэ Улаанбаатар чинь бас хөгжиж байгаа хот.
хотын өнгө үзэмжинд муу харагдаж байна. Угаасаа олон улсын жишгт бол ийм ил дадгаа худалдаа одоо байха болцсон гэдэг юм ярьж. Бид нар бусдаараа дэлхийн жишг рүү явъя л да. Хоёрдугаарт бас энэ гадуур дотор явдаг улсууд хилээд өгөлдөө та нар энэ мэддэггүй юм бол тэр улсуудад хилээд өгөл. Дэлхийн хаанч утсан юм байж л байдаг штэ. Тэр дундаа манай Аз ТV бүх оронд гудамжны ийм худалдаа байгаа. Иж хууль зөрчөөгүй, арх зараагүй тамхи ширхглийг л байж штэ. Нүм мөрөөрөө амьдрал аваад явах гээд хэрэг ингэдэг. Тэгээ энэ төрийн дарамт гэдэг юм чи угсаа асар юм. Чи энэ мэдээллийг үзв. Энэ репорт юм энэ дээр. Баянгарын засаг ноёд хүслийн жагсаалт гэдэг юм гаргаад. Тэгээ энийг ханг гэдэг үүргийг хүлээлгэх гэж. Тэгээ одоо хувийн компаниуд түрүүчээс энэ хүслийн жагсаалтыг хангах чадахгүйгээр түрүүчээс дампуурч эхэлж ийн гинэ. Би энд энэ аймагт орон нутгийн удирдлагуудаас үзэж байгаа харж байгаа улсууд байвал тайлбар мэдээлэл юмаа хургуулаарэ. Энэ юм үнэхээр болсон юм үгүй юу гэдэгтээ тайлбар хургуулаарэ. Энэ яасан гэсэн чинь энэ Баянгар аймгийн удирдлагууд алтны нэн чанарыг өдөөн төрхрээд албан ёсны зөвшөөрөлтэй компаниудыг шантаажладаг тухай энэ өглөөний сонин дээр гарсан нийтлэл байхгүй. Өглөөний сонин өмнө мэдээчсэн. Алтны шорон ордын ариун нөөцтэй энэ аймгийн засаг дарга сумдын удирдлагууд өөрсдийн үйлдэлийг эргээ харах нь бүхэл А лиценз эзэмшдэг компаниуд руу хүслийн жагсаалт нэртэй шантажийн бичиг илгээгээд энийг нь одоо өгч чадахгүй зарим компаниуд түрүүчээс дампуурч юм. За хамгийн сонирхолтой нь юу гэхээр зэрэг энийг юу гэж ярьдаг вэхээр хөрөнгө оруулалтыг дэмжих жагсаалт гэж дэмжих санхүү гэдэг юм хүсээд за хүсч болно тийм үү? Орон нутагт нь үйл ажиллагаа явуулж байгаа алтны компаниас хүсч дээ. Тэгвэл яадаг вэхээр бүх одоо энэ дээр байж байгаа. Аймгийн засаг дарга Бачаргалаар удирдуулсан сумдын засаг дарга нар алт олборлдог компаниуд руу хөрөнгө оруулалт хэмээх нэрээр халахвчилсан хүслийн жагсаалтыг илгээс. Тэгвэл энэ жагсаалтын дагуу хөрөнгө оруулалтыг дандаа хувийн дансаараа дамжуулан авах тухай онцгойлсон байна гэж.